Дархны хөгжил олон улсын эдийн форум Дархан уул аймгийн эдийн засаг нийгмийн салбарын гадаад хамтын ажиллагааг өргөжүүлэх, хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх, харилцан ашигтай түншлэлийг гүнзгийрүүлэх, бизнес хөгжлийн шин боломжийг нээх зорилго бүхий Дархны хөгжил олон улсын эдийн форум Дархан уул аймгийн засаг даргын тамгын газарт 2016 оны 3-р сарын 28-29-ний өдрүүдэд зохион байгуулагдах гэж байна. Олон улсын хөрөнгө оруулагчид бизнесийн хамтын ажиллагаа өрсөлдөх чадварыг хөгжүүлэх төсөл хөтөлбөрүүд, жижиг дунд үйлдвэрийн ирээдүйн төлөв, хөгжлийн гарц шиг хандлагыг тодорхойлох олон таатай боломжууд дарханчууд та бүхнийг хүлээж байна. Дархны хөгжил олон улсын эдийн засгийн форум таны бизнесийг хөгжүүлэх алтан боломж. Энэ өдрийн мэндийг хүргэе танд. Аа баярлалаа. А тэгэхээр ярилцлага ойлоо юм түрүүнд үйлдвэр технологийн парк маань ямар зорилгоор ямар үйл ажиллагаа явуулахар хэдэн онд байгуулагдсан талаар хэлээ. А манай үйлдвэр технологийн парк бол 2007 онд байгуулагдсан. Байгуулагдсан бол одоо шинэ технологи, шинэ дэвшилтэт технологитой, тоног тохиромжтой үйлдвэрүүдийг бий болгох, ботгошуулах үндсэн зорилгоор байгуулагдсан. Ер нь бол өнөөдөр бол манай үйлдвэр технологийн парк юм үйл ажиллагаа бол 3 бүс тоогдсон дахад үйл ажиллагаа явуулж байгаа. 1-р дарахны одоо үйлдвэрийн хөрөнд, 2-р бас 2-р бас 3-р бас гэж. 1-р бүсдэр бол үйл ажиллагаар хүнд үйлдвэрийн чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа. 2-р бүс нутгаар бол одоо хөнгөн хүнсний үйлдвэрийн чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа. А 3-р нутгаар болохоор эдийн засгийн сургуулиуд, эдийн шинжилгээний байгууллагууд үйл ажиллагаа явуулж байгаа. Ийм 3 бүс нутгаар үйл ажиллагаа явуулж байгаа. Ер нь манай үйлдвэр технологийн парк гэдэг юу юм бэ? Ер нь паркийн болоод бас нэг үндсэн зорилго юм яаж ажилладаг юм бэ гэдэг би нэг товчхон уучлаарай хэлээ л та. Энэ юу гэдэг вэ гэхээр ерөөсөө манай паркийн гол зорилго бол ерөөсөө яаж олноор ажилчдыг бий болгох вэ? Ажлын байр маш олноор бий болгох. Ялангуяа малчит тариалагчлууд чиглэсэн ажлын байруудыг бий болгох зорилготой. Энэ нь юу гэсэн үг вэ гэхээр малчтынхаа малын галтай түүх хийдүүдийг авч эцсийн бүтээгдэхүүн хийдэг үйлдвэрлүүдийг бий болгох. Хазар царилгын чиглэлийн үр тарай одоо тэр жимс юмсхний чиглэлийн төхөйдүүдийг авч тэрний үйлдвэрлүүдийг бий болгох юм. А мөн туслах аж яах вэ? Одоо жишээлбэл одоо зөгийн балуунтай одоо хаха аж яах вэ юм уу? Эднийг яаж хөгжүүлж тэр бүтээгдэхүүнүүдээр яаж эцсийн бүтээгдэхүүн хийх вэ? Иймэрх үндсэн зорилгот. Өөрөө үйлдвэр технологийн үндсэн одоо юу нь болохоор зургал схем нь болохоор ямар байдг вэ гэхээр эсвэл үйлдвэр технологийн паркийн бүс нутгийг бий болгоод тодорхой бүс нутгийг бий болгоод тэгээд дид үзтэй ойрхон. Тэнд бид нар дид үзсийг байгуулад энэ газрыг бий болгоод энэ газар дээр ерөөсөө үйлдвэр барьачаа л гэж үйлдвэрчний конгрессдэр уриад үлж байгаа. Энд дээр үйлдвэр байгуулад сая ярьсан тэр түүхий тэр одоо импортыг орсон, экспортод гарах, импортлогд хүнийг л үйлдвэрлэх. Ийм л тал. Ачаа юм өөртнийг юм хэлээ л дээ юм байна. Малчит гэдэг аваад очиход одоо малынхаа өнөөдөр манай малчит яаж вэ гэхээр 3 жилийн 3 хоног сард л ерөөсө сүүгээ саагаал тэрнгээр нэг жоохон сүм бүтээтгүй хийгээд ард эзгээ хийгээл ингээл дуусчих. Эдгээр бол жилийн орлого нь маш байх байх. А тэгэхээр энийг бид нар яаж хөгжүүлэх вэ? Энийг хэрчүүд хөгжүүлэх энэ дээр бид нар зохион байгуулах хэрэгтэй. Малчиттайгаа бүгдийг нэг зохион байгуулалтанд оруулаад энэ нь жилийн 4 үйлдвэрлэл байнгын ажиллагаатай болох малын хонь байна уу өхөр байна уу те чиглэлээр. Тэгэхээр сүүний чиглэлээр хөгжүүлээд махны чиглэлийг махны чиглэлээр хөгжүүлээ. Тэгэхээр энэ чинь аянда зохион байгуулалт болно. Тэгэхээр сүүгийн худалдаж авдаг үйлдвэрүүдийн юм бий болох хэрэгтэй. Үйлдвэрлэл барих хэрэгтэй. Тэгэхээр аянда мач чи өөрөө сүүнийхээ гарцааг нэмтүүлэхин тулд нөгөө тижээлээ хэрэглээд эхэлнэ. Хорин зүг ажиллаад эхэлнэ. Зохион байгуулалтанд орчихно. Тэгэхээр тэгэд хизээ ямар малаа хэдэн сар төлөвлөх үү гэдэг бүр ингэж графикт гаргаад энэ чинь шинжилх ухааны одоо үйлчлэлтэйгээр энэ чинь өөрөө хөгжүүлээд эхэлж байгаа юм. Тэр бүр компани тэр компани бүр ажилчин болоод орчихно юм альчих. Тэгэхээр тэр үйлдвэрч өөрөө түүхийд нь бэлэн байгаа. Тэдний төр үйлдвэр тасралт тухай ажиллана. А марчид сар болгон бүтээгдэхүүнийхээ цөөнийхээ төлбөрийг борлуулалтаа хийж чинь. Санаа жоох юм байна. Марчид л ерөөсөө яаж малаа эрүүл байлгах вэ? Яаж сүүнийхээ гарцыг нэмэгдүүлэх гэдэгт л малчид анхаарлаа тавиад тэр энэ л юм.
Даашаа бүр саах хэрэг. Хэсэг ингээд орион болгоод бусчлаад тэр авийнхаа одоо 5 км байт юм уу. Балаа авчрал ерөөс автоматар тууж авчаа саачих. Балуудын өөр нэг комплектчүүлээд өгчсөн. Тэлээ чи яах вэ? Компьютерт ороод танаа өнөө одоо алан хүнээ гэдэг юм уу те? 15 литр 150 грам шүү саадаа шүү гэж аянда тэр зүгээр компьютер гараад ирнэ. Тэр өөр юу дахин шаардаг. Тэр малцсан өөрөө байдаг ингээд саах ба аваач өг. Ямар ч аа. Тэгэхээр эдгээр юм байна. Эдгээр юм олон үйлдвэрүүдийг одоо байгуулахад бас ами юм хэмжээнд боловсон хүчний нөөц хэрэгтэй юм бол. Гэхдээ манай дарханд бол дахиад амьд бол боловсон хүчний нөөц бол үнэн хэрэгтэй. Энэ бол маш 12 ихтэй сургуулиуд байсан. Коллежууд байсан. Энд бол одоо яг боловсон хүчний чиглэлээр одоо менежментийн чиглэлээр одоо тий барилга барих чиглэлээр газар тариалгын чиглэлээр хотооч хүн чиглэлээр бол одоо маш олон сурагчдыг сургаж харагдаж байна. Тэгвэл энэ дээр л одоо үнэхээр давуу тал бол байх. Тэр үйлдвэр технологийн парк маань 2007 оноос эхлээд үйл ажиллагаагаа явуулсан хэдий ч яг таны ярьсан шиг одоо саний үйлдвэрүүдийг өнөөдөр болтол байгуулаггүй юм л та. Тэгэхээр ямар тийм одоо юм ямар цаад бэрхшээл байсан юм бол энэ бол одоо л эдийн засгийн нэгдүгээр эдийн засгийн хямрал. Одоо мэдээж одоо манай төв засагч нь санхүү мөнгөний асуудал дээр асуудал бай. Хоёр дахь удаа энэ бас улс төрийн асуудал байх. Улс төрийн жоохон ороо усгаад бас ийм үед бол ерөөс энэ өдөр технологийн байх юм. Одоо болсон хүчсэн байт юм уу те? Одоо болсон хүчний бодлого тогтмолтой ажиллах. Тэгээ баг мөрдүүлж, сайн баг мөрдүүлж ажиллах. Тэрний санхүүжилтийг хийх хөрөнгө мөнгө. Энэ л хөдөлгөлтэй учраас ерөөс энэ үйл ажиллагаа бол нэг сайн явагтай хөдөлгөрцөн байна. 28-29-ний өдрүүдэд болох дархны өвчлөл эдийн засгийн форумд танай байгууллага ямар оролцоотойгоор оролцох вэ? Манай байгууллага бол одоо энэ 28-29-ний энэ форум уулзалт юм бол зохион байгуулагчдын нэг бид нэр бол. А энэ дээр ямар үүрэг оролцоотой орох вэ гэхээр бид бол дархан уул аймагт маань бизнес ямар орчин байна? Ямар их зүүн орчин байна? Хөл их зүүн орчин бизнес орчин байна гэдэг л одоо гадны байгууллагад таниулж мэдүүлэх л үндсэн зорилго. Жишээлбэл энд одоо юу байна гэвэл одоо манай паркийн бүс нутагт үйлдвэрлэл барьснараа газрын төлбөрөөс чөлөөлөгдөн өдгөдгийн төлбөрөөс чөлөөлөгдөн. Мөн одоо чинээр одоо би газрууд бий байна гэж байна. Дэд үсэн бүтцтэйгээ ойрхон газар байна. Энд дөр л та ямар ч үйлдвэрлэл юу ч явуулах одоо болцоо одоо тэр нь одоо үйлдвэрлэл явуулах зөвшөөрлүүд байна гэсэн. Хүнсний үйлдвэр явуулах уу та, хүмүүний үйлдвэр явуулах уу, тэр бүх зөвшөөрлүүд нь одоо манай үйлдвэрлэлийн багт байгаа. Ийм талууд болох. Мөн бас нэг давуу тал нь юу гэхээр энэ дээр бол гадны хүмүүс төрөх нэг нөхцөл байна. Одоо манай одоо хөрш хоёр орны, одоо үндэстэй хөрш гурван орны те, Монгол, Хятад, Орос гурван орны тэргүүнүүдийн уулзсан уулзалтын үр дүнд бид өнөөдөр жишээлбэл Хятад руу мах махан мөтөд хүн гараад ирлээ. Энэ бол одоо бидэнд олдож байгаа айгүй том бизнес, айгүй том болцоо боломж. Энэ том тэрбум 380 сая хүнтэй ийм том зах зээл хэрэгтүүлсэн бид нар махан бүтээгдэхүүн гаргана гэдэг бол энэ бол одоо ер нь одоо маш том одоо бизнесмен мөрөөдөл гэх юм уу та. Үнэхээр энэ бол маш асуудал. Энийг бол одоо сая би бас улаад яваад ирлээ. Улаадын бизнесмүүд энийг ярих бид нар маш их сонирхож байна. Хятадын зах зээл рүү бид нар Монголд амжилтад орох юм. Монгол бидний хөрөнгө оруулалт хийгээд ингээд Made in Mongolia гэсэн шашигтай бүтээгдэхүүнийг бид нар хятадын зах зээл рүү гаргах юм байна. Гэтэл ийм нөхцөлөөр бас энэ бас нөгөө хөрөнгө оруулалтад татах бас даваад. Энэ нь яг ялгаа өгөх. Хятадын бизнесмүүд ч гэсэн Оросын зах зээл рүү яг бүтээгдэхүүн гаргах энэ болцоо нэгдсэн. Мөн танаар бидний бүгдрээ бид нь Япон, Монгол хоёр орны засгийн газрын эдийн засгийн түншлэлийн хүрээнд Японы тал 9300 төрлийн бүтээгдэхүүн. Монголын тал 5700 бүтээгдэхүүн дээр импортын татвараас чөлөөлцсөн. Энэ бол Японы зах зээл рүү бид нар бараа бүтээгдэхүүн гаргах амар сайхан нөхцөл таатай орчин бүтээгдэх гэж байна. Энэ чинь бас л нэг бизнесээ татах айгүй том юм. Давуу тал болоод өгчсөн. Бас нэг байдгаар одоо манай хөрөнгө оруулалтыг дэмжих хуулийн дээр 2013 онд хөрөнгө оруулалт дэмжих хуулийн дээр бас орон нутгийн татвар гэж байгаа.
хэрвээ та Улаанбаатарын бүс нутагт 10 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийвэл 5 жилийн хугацаатаар тэр тогтоожуулах гэрээ гэрчлэгээ олно гэж байна. Тэр тогтоожуулах гэрчлэгээ гэдэг нь нөгөө тэр нөөтийн татвараас, гаалийн татвараас тий, орлогын албан татвараас чөлөөлнө гэсэн тийм юу байна. Залт байна. Хөнгөлт байна. Тэр их идэл тэр 5 жилийн хугацаатаа идэлх нэ дээ. Аван жишээлбэл Улаанбаатарын бүс нутагт 10 тэрбум төгрөг оруулсан компани. А тэгвэл дарханд 5 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийхэд тэр 5 жилийн гэрчлэгийг адилхан идэлх. Бас ийм орнууд бас ийм давуу талууд бас байгаад байгаа байхгүй. За тэгээд эцэст нь асуухад тус форумаас ямар үр дүнг танай байгууллага хүлээж өгнө тавчхан таа. Бид энэ дээр бол ямар үр дүн үзэж байгаа юм гэхээр одоо гадны хөрөнгө оруулалтыг саяхан одоо нөхцлүүд ийм сайхан таатай нөхцлүүд бүтснээр гадны хөрөнгө оруулалтыг л одоо бие татна л гэсэн бололтой. Ялангуяа үйлдвэрлэдэг энэ үйлдвэрийг барихын тулд бид гаднаас юу хүсэж байгаа нь гэхээр хөнгөлтэй зээл. Хөнгөлтэй зээл. Эсвэл одоо юу буцалтгүй тусламж мөн одоо компаниудын хөрөнгө оруулалт, хүмүүний хөрөнгө оруулалтаар бий болгож. Энд дөрөв засгийн газар бол юу болох юм? Энд дөрөв хөнгөлтэй зээлийн баталгаа гаргаж өгнө гэж байгаа байхгүй. Бас тийм давталтай. Нэг бас. Тэгэхээр ийм чиглэлээр тэгвэл бид нэр компаниудаа хөрөнгө оруулалт хийх юм байна. Компаниудын хөрөнгө оруулалт гадны компаниудын хөрөнгө оруулалтаар болно. Мөн хөнгөлтэй те урт хугацааны зээлээр барих гэсэн ийм үндсэн зүйл. Эсвэл хувь хүмүүсийн одоо хөрөнгө оруулалт тогтоод те. Энэ үйлдвэрдик л одоо бий болно л гэсэн ийм л үр дүн гэж харж байгаа юм. За баярлалаа. Таны ажилд амжилт хүсье. За баярлалаа. Тэр 28-29-ний өдрүүдэд Дархуул аймагт анх удаа зохион байгуулагдах Дахны хөгжил эдийн засгийн форумд мэн дагуу та бүхэн цурал ярьсан хүргэж байгаа лээ. Анхаарлаа хандуулсанд баярлалаа. Дархуул аймгийн засаг дарганы санаачилгаар Дархны хөгжил олон улсын эдийн засгийн форум 2016 2016 оны 3 дугаар сарын 28-29-ний өдрүүдэд